Тэгээд бүгд эрд амжилт гарах тийм бодолтой ямарсан. Тохоо тэгэл түрк цагаар ямар байх нь түрк дөө тийм түркийн Анталийн хотод болно. Тэгээд бэлтгэл сургалт бол сайн байгаа. А тэгэл тэр тэмцээнээс ирээд эрэгтэй олимпийн бэлтгэлдээ гарна да. За урцсан нийт тамирчдын хүмүүс чанд хүчтэй хүмүүс амжилт хүсье. Аа. За хоёрлаа. За сая холимог төрөлд алт авсан эмэгтэй тамирчин. Ко Соён. Эмэгтэй газраас төрөл бас алт. Алт төлөө доллар болсон ба шүү дээ, тийм. За энэ тамирчин таамаг санаж байгаа бол өнгөрсөн жил Универсиадад бас эмэгтэй төрөлд олон алтан медаль их орондоо авчирсан. За энэ хүү тэмцээний чансанд бол Ко Соён 4-р байранд чансаад тэгсэн байгаа. За харин Бельгийн тамирчин Сара Приелсийн хувьд бол 2-р чансаар гцэн энэ тамирчин байна. Хоёул мундаг дээгүүр гарч ирсэн хоёр тамирчин юм байна. За Бельгийн тамирчин эхэлж гэж байна. За ер нь Европоос ер нь ямар улсын тамирчид илүү сайн байдаг вэ? Европоос Итали, Франц, Голланд байна. Нидерланд их сайн тий? Тий, Нидерланд. Бид нар бол аягүй сайн. За солонгосын тамирчин харуулаа. За мэдээж турк бол Европч хэвс бас хамгийн тий ер нь бол орнууд энийг тоолдсон. Гайгүй. Үнэхээр яг хийж сурсан зүйл гэж өөр юм да сая солонгосын тамирчин. За ар бодж. За хоёулаа аруу. Ерөнхийн энэ компаундер бол одоо сайн уусаас ярих юм бол Америкууд их сайн. Америкууд ер нь их сайн. Тэгээд Иранууд байна эрэгтэй тамирчин. Дэлхийн дээр одоо ноёлох. Тэгээд энэ Орос уу, Оросын эмэгтэй тамирчин байна. Одоо яг дэлхийн хэмжээгээр оюутнаас гадна. За аль аль нь 10. Одоо энэ тамирчин 10 гэж одоо 10. За энэ чөлөлтөө өсөлтөө бол маш өндөр болох юм шиг байна. Ягаад гэвэл шууд 10 10 гэдэг. За 10 бод. За сарагийн харуултыг хамтаарцгаая. И цоччин зэ. Тэр бас л за бас харуул. За одоо өнсөлтөө бол нэлийн ширүүн болох байх гэж байна тийм шээ. Энэ хоёр ингээд 10 10 буудаал яваад байх юм бол энэ чинь удаа үлдсэн одоо 10 хэдэн сумаа дан 10 буудна гэдэг нь маш өндөр хариуцлаа. Тэгээ энэ хоёр тамирчин гэсэн сэтгэл зүйн өрөө өндөр бол харах боломж аягүй өндөр байгаа. Та түрүүн ярьчихсан солонгос мэрэгчлэтнүүдийг энэ улсууд аваад байна гэдэг. Манай Монгол ер нь тийм боломж болцоо байдаг. Өөрөө эсвэл ер нь хамтарч ажиллаж ирсэн нь. А солонгос тамирчин юу дасгалжуулагчуд бол нодлон манай шигшээ баг нэг 8 сар цуг ажилласан. Ерөнхий бол тэр хүнээс бас хэрэгтэй юм маш их олж авсан. Тэгээд гол нь энэ солонгос дасгалжуулагчны нэг асуудалтай бол их өндөр цалин. Аа нэгтэй ер нь яг спорт чинь тийм болсоор байгаа шүү дээ. Тийм болсон. Одоо хөл өмбөг сагсаарч байгаа. Одоо гадаа мөнгөтэй ажиллахаар тийм. Мөнгөд байх юм бол бүх юм билэн. Мөнгө авахгүй бол тэгээд нөө би даас гэдэг шиг өөрөө. Тийм одоо яг нөө байрандаа байгаа л байна шүү дээ. Аа яг байна. Аа нэг бол тухайн хүмүүс өөрсдөө одоо санаачлаг одоо зорж өөрснөө судлах ч гэдэг юм уу. Тэгээд ерөнхийдөө бол одоо энэ өндөр гарцын тамирчдыг өнөөс нь одоо нэхэж тээ тэр тамирчдын зэрэгтэй хүрэхийн тулд ойлгомж тэр улсууд туршлага төгөлгөө яа харахгүй судлах хэрэгтэй нь бол зөв гэж байна тий. За 2 дугаар харуулт эхэлж байна. За дахиад бодож байна. Яг түрүүний таны ярьж байсан бүх одоо зогсолт харуулт одоо бүх зүйл яг бүрэн зөгцчихэж яг гэж байна. Энэ солонгосын тамирчид ер нь өөлөх зүйл ер нь харагдахгүй шүү. Тиймээс гаднаас ингээд сайн юм ажигддаг юм бол мэддэгдэн гэдэг гаднах ингээд ерөнхий төлөв ингээд харна. За ингээд сая хоёр цагт нэг суудсан. Одоо энэ солонгос хэцээ ерөөсөө одоо яг станы хийх ойлгомжтой юм да. Ойлгомжтой бол хүүднэс юм бол ерөөсөө автомат болчихсон шүү. За энэ сая ерөнхий харуугаас өнө жоохон үтгэлгүй байсан яасан нэг доор 7 цагийн гис бодож байна.
За 10 он бол оноо тэнцэн. Энэ хүн тэгсэл бас гангаа л. За ерөнхий 2 цагийн 10 бод. За солонгосын дамирч. Солонгосын хувьд бол бай тарвал бол үнгээр мундаг өгч. За 8 цагийн 10 бод. За бэлгийн дамирч. За арбут. За нэг. За оноор яг ижилхэн. Солонгосын хөдөлгөх юм бол хот болгоно шигшээтэй. А тэгээд тэр хот болгоно 10 жил дээр бас байдгийн ангитай. Оо за. Ерөөсөө ингээд бүр ингээд багаас нь одоо ерөөсөө 8 наснаас нь эхлээл. А 8 10 наснаас нь нэг зүгүүдийг аваад 4 5 жил ерөөсөө яг өндөр яг мэдлэгийн төвшөнд бүх аргыг нь заагаад тэгэл 16 17 18 гэхэд бол дэлхийн түвшинд харуулхаар тийм бэлгэгдсэн тийм амьс маш олноор гарч ирдэг. Тэгээд тэр тамирчдаас одоо дэлхийн аваар дэлхийн цон олимпиад одоо ерөөсөөр бүр ингээд одоо тэр олон ижилхэн тамирчдаас ингээд дотор нь шалгал ямар нэгэн онооны хувь сорилт хийгээл тэгээд тэр сорилт дээр гарч ирсэн тамирчдын шууд хэзээ ургаад явуулсан. Эдний тамирчди сонсцоор бол тэр нэг одоо манахаар нэг спертикад одоо Монголын хувьд спертикад усын арга гэдэг шүү дээ. Тэр шиг тэдний нөгөө солонгос улсынх нь өөрсдөө тийм том тэмцээн болдог. Тэр том тэмцээн нь баг олимпийн тоглолтоос илүү тийм өрсөлдөлд болдог гэж ярьж байгаа байхгүй. Тэгэл тэр сорилт тэмцээнд тухайн тамирчин одоо ихний дөрөв тамирчин одоо их авчлаа гэж бодоход тэд нар бол ерөөсөө дэлхийгээс бид нар бол медаль авах нь тодорхой. Ерөөс сэтгэл зүйд өөрсдөө ингэ шууд ингэ зорж уулчдаг. Тийм өндөр одоо тийм өрсөлдөөн дундаас гарч ирсэн нэг тамирчид одоо ингэ олон улсын тэмцээнд ингэ юу солонгос төлөө оролцож байгаа. Тэгээ эдний амжилт аюу өндөр бол бас хүчтэй бол тийм байна. Тэгээ бас баг тамирчид гэсэн бас ярьдаг. Тэдний нөгөө улсынх нь бас их том наадам болт юм билий. За солонгос эхэлж байна. Заар гоц. Ерөөсөл маш нямба. Тамирчдаас нямба үйлдэлийг шаардах юм да. Аа. Ерөөсөл уран хүн гэдэг шít. Тэрээс хийж байгаа юм аа гоё цэгцтэй. Нямба. За нэг биш болоод ихсэн. 3 цагийн 8 болчихлоо. За энэ их том зүрх үүсгэж маа. Одоо ингээд солонгосын хувьд өгөх юм бол энэ оноогоо хатгадаад байгаа юм бол энэ өөр өөрөөр бол ингээд одоо ингэ тайвшраад өөртөө зориг өгч байгаа. Яагад үл өөртөө итгэл энэ хүн тамирч алдаад байгаа. Би миний хувьд бол гайгүй байна гэд. А энэ хүн өөрөө алдаад ирэхлээр яах вэ? Тэгэхээр одоо нэг сэтгэл зүйд өөрийгөө богино хугацаанд авч чадах юм бол яах вэ? Нөгөө 2 10 бодоод эсвэл тэгээ зөрүүлээд 10 бодоод хахаар бүр унчна л та тий. За саяны 8 онд сэтгэл зүйн хувьд ч их докторгүй байдлаар авчирж байгаа да. Тийм байна. Тэгээ солонгос гэсэн харуултын үүлд гэсэн хурдан болоод хэлж байгаа. Ягаад гэвэл өөртөө итгэлтэй хийх юм маш нэрийн богино хугацаанд хийгдэв. Тусгалын үртэл бүр бөөм болж байна. А энэ бэлгийн хувьд бол илүү нямбалаад илүү нь онох онохгүй хэлж байгаа юм. Одоо манай алтцсан учраас ингэж нөөс сэтгэл зүйн асуудал гарч ирээд байгаа. Тэгээд 8 9 9 гэдэг 4 оноо хэцүүлдэ. Гэхдээ спорт гэдэг нь яаж дууссан хойноо одоо авраг тодорлоо боллоо гэж яануу гэсэн. Одоо ялагдж байгаа гэсэн сэтгэлээр онж болохгүй, ялж байгаа гэсэн ялчлаа гэж бас сэтгэл өөрөө дөхгүй. За эрдөө нэг л оноо алдсан. 99 89. Тий. Онох ёстой боломжтойсоо. Болно. Аа, бэлгийн тамирч бол 90 онохоос 85 5 оноо. Одоо ингээд финалын энэ харамсалтыг манай энэ талбай дээр өмсөн талбай дээр болж байгаа маш маш их гоё. Ягаад гэвэл өөр одоо дэлхийн цаг, дэлхийн аав, Европын онод болдог байхгүй. Тэгээд дандаа тийм алдартай тийм талбай, тийм үзээ, тийм нэг дандаа хатаа болдог байхгүй. Эсвэл нөдлөнгийн, тэр урчнынгийн Парист болсон дэлхийн цомын финал хийчихсэн. Тэр нэг Аркны хажууд тэр Ялтай хаалганы хажууд том фонтан үүдэг шүү дээ. Яг тэр фонтан дээр нэгэл ийм давцсан цасаал яг тэр усан хөрөл дотор. Тэгэл тэр дотор харагдчихсэн юм.
сая нодлон болсон дэлхийн авраг байна. Дайнд болсон. Тэгэхэд бас л яг юм төв талбай ажилтлаа, засгийн газар болно хажууд яг дагууд нь ингээд талбацсан. Бас ингээд финал. Энэ бас хажуугаар нь улс орно. Бас сурцлах юм байна тий. Тий. Бас нэг гоё хим маяг их гоё юм бас байна. 2012 онд Олимпийн наадамд ч гэсэн санаж байна. Яг эзэн хаанууд хаадын тааны үйлдэл крикетийн оо тэнх том талбайд тийм шиг тийм. Тэр бол аюу гоё юмсан. За ис. За солонгосын тамирчин ар бууж байна. Сая хэзэн хөнгөө атлет дээр хэзэн дэлхийн шилдэгүүд гэж байна. Аль үл аль хот төлөөд бас тийм санахгүй. Яг юм годомжинд яг тэр гүвдэг тэр зам маам бүх юм засаад яг юм годомжинд бас тэр тэмцээн бас цохом байгуулж бас зогтой үйлдэл хийсэн. Өөрийн улсынхаа өнгө төрх болсон. Ээ яг байна. Газруудад цохом байгуулаад байгаа. За солонгосын тамирчин ар бууж байна. Аа энэ солонгосын эрэгхи одоо ингээд тусгалын хаалтлаар голч эрэгхи ингээд барьсан байгаа. Тэгээд тэр нэг сумаал 7 цагийн 9 арвсан. За бэлгийн тамирчин ар бууж. За дахиад 9 шал явчихлаа л да. Бэлгийн тамирчин Борд Харва 9 оноо. За солонгосын тамирчин одоо 7 оноо олж тасрах боломж тий. Аа тэр арай. За 6 оноо. Борд Харва 9 оноо. Тэгээд нөгөө бай тараа тий олон нэг үнц тэгж бас нэг уус орнод ард төвөндө танилцуулах дэлхийд бас танилцуулах бас нэг гоё арга юм шиг. Тэгжээж одоо чинь одоо манай байт их чинь Монгол төгсөөс наадам болох юм. Үндэсний харвал зурдаа гаргаж байт араа хэлсэн. Зурдаа суудаг нам гомд нэг стажиор болоод чимэг болоод өнгөрчдөг. А гэтэл ингээд босод орнод их чинь ингээд тэмцэнүүдээ бүр нэг олон танилцуулгуудаас ингээд ийм хүмүүсийн одоо зорчдаг байдаг газрууд нь илүү ингээд тэмцээн уралдаанаа ингээд зохион байгуулж ард олон их илүү үүдээ спорт руу оруулах бас нэг арга хэмжээ өгдөг болов гэж бодсон. Тэгээ энэ Монголд бас энэ тэмцээн анх удаа дэлхийн арга болсон. Тэгээд бүр энэ одоо миний мэдлэлээр мэдхэд сквадрын албаар дээр дэлхийн арга болж ирсэн гэдэг бол энэ анхны дуурал тий анхны тохиол энэ чинь бас ингээд өнөөдөр бүтэн сая өдөр тэгээ яг энэ бүгд ингээд цаанаас нь ингээд байдлын холбоо бол оюутны холбоо гэдэг яг энэ өдрийн хоног ингээд тааруулаад тэгээ дандаа ингээд зохио байгуулдаг байхгүй. Тэгээ бас яг энэ бас Монголд бас яг энэ цааш амралтын өдөр ингээд яг энэ төв талбаар дээр болж байгаа нь бол бас их гоё. Тэгээ зургатаар нэг харах нэг өөр бас ирээд нэг харах бас нэг өөр. За хамтгаа үзэгчдэд баярлалаа. Болсоос өнгөлөс та бүхэнд 2016 оны энэ жил 11 дэх удаа зохион байгуулагдаж байгаа Байтарааны оюутны дэлхийн арга шалгаруулах тэмцээний шигшээ арвуудыг шууд дамжуулж өргөж байгаа. Эмэгтэйчүүдийн компаунд англилийн ганцаарчсан аврагын алтан медалийн төлөө арвууд үргэлжилж байна. За энэ сүүлийн арвууд хөшөө те. Тийм байна. Бэлгийн тамирчин дөрүүлж арвуун. За 7 цаг 9 удаа чинь. Бэлгийн тамирчин дөрүүлж арвуун. Хэцүү л баг шиг байна. За солонгосын тамирчин арвуулаа. За 10 удаа чинь. За одоо сэтгэл зүйн хувьд бол маш том давуу талтай болсон. Тийм ер нь бол аварга өнгөрсөн гэж өрнө ойлгож болох байх. Тэгээ өнгөрсөн жил яг юнерсад солонгост болсон шүү дээ. Ойдны юнерсад. Тэгэхэд яг энэ байт орооны төрлүүдийг манай боловсрол сургууль шууд амжилсан. Тэгээд яг харуултуудыг хараад одоо эрвээхэй ч гэдэг юм уу одоо солонгост одоо ямар амьд тийм амьд технист юм биш үү тий том том бүр ингээд тэр их нэр одоо яадаг юм бол нөлөөлт юм бол тамир шүү дээ одоо хажуугаар нь за өнгөрсөн жил яг нөө өмнө солонгосын Гуанжоу хотод болсон оюутны универсиад наадмаар бол ялангуяа бүр гоц гоё тэрхээсээ яг нэ тохиолд би бас байгуул гол гэхээр яг гадны нөлөө яг тэр Одоо ийм л баг. Одоо ингээд ийм нарийн финалын ийм аврагын төлөө за солонгосын тамирчин дөрүүлж. Болцоод хажууд нь янз янз энэ дуу, янз янз энэ одоо энэ балешүүд энэ тэрүүл ерөөс хамаагүй. Яг бол одоо бэлтгэгдсэн тий. Тэр яг тэ тухайн тамирчныг л ямар одоо ямар хүнд нөхцөл анхаарлаа төвлөрүүлээд хийх ёстой юм дээр анхаарч иж байгаа тэрийг л сайн. За ингээд солонгосын тамирчин Ко Соён оюутны дэлхийн аварга болж байна. Компаунд англилд ийхүү төрүүллээ. За харин мөнгөн медалийг Бельгийн Сара Бриэлс хүртсэн бол хөрөл медалийг
Тайваны Ву Тин Тин гэж тамирчин эмэгтэйчүүдийн ганцаардсан төрөлд ийхүү медалийн тавцан дээр зогсох болж байна. За одоо харин үдээс өмнөх хуварт багцсан хамгийн сүүлийн 2